Тэгээд та нартайгаа өнөөдөр програмчлалын талаар ярмаар байна. Бидрэг одоо хүн төрөлхтний хэрхэн яаж тархийг нь програмчладаг талаар. Бидрэг тарих болвол маш агуу бүтээмжтэй, чадвартай, яг компьютер шиг, тий? Компьютер яг програмчладаг шүү. Бидрийн тархийг бас програмчладаг байна. Тийм болохоор телевизийн нэвтрүүлгүүдийг бас телевизийн програм гэж нэрэлдэг байгаад байгаа тийм. Тэдгээр програмуудаар бидрийн тархийг бодол санаа ямар үйлдэл зааш гарах уу, хариу үйлдэл гарах уу гэл энэ бүх зүйлүүдийг одоо контролдох маягийн гэх юм уу да тийм програмуудыг бидэрт багаас суулгаж ирсэн байдаг. Тэгээд тэдгээр програмуудад бол сургуулийн програмууд тийм сургалтын програм гэж яддаг шүү дээ. 10 жилийн сургууль. За тэрнээс өмнө ясал цэцэрлэг гэл тэнд зааж байгаа бид нартай яаж харьцаж байгаа байдлууд бол бүгдээрээ бидрийг асал програмчлах зорилготой зүйлүүд гэдэг. Хүүхд чинь анх ингээд төрөөд эхний 7 жил бол яг нөгөө програмчлахад бол илүү амархан үе нь байдаг. Одоо бидрийн талт хувсар гэх юм уу тийм. Маш нээлттэй бүх зүйлээ хүлээж авах авдаг байна. Тэгээд бид нар ямар усаар нь төрсэн байна? Ямар хэл устай, ямар соёлтой байна? Энэ бүх зүйлүүд бидрийг бол ингээл тодорхой хэмжээнд програмчласан байдаг. Тэгээд жоохон байхдаа би хүүхэд байхдаа жоохон бас илүү жоох ухаараа л ингээл 10 нас хүрээл дээшлэл байх тусам ингээл Монголд ингээл айгүй их бас нөгөө нэг төр ёс заншил хэл ус тий энэ түүх мөхний бидэр чинь бүгдээрээ бидрийг програмчлах зорилготой. Бид нар чинь ингээл энэ дэлхийд төрөхдөө гэгээн цагаахан тий төгс төлдөр бүтээл бараг ирж байгаа аахгүй тий. Тэгтэл тэр төгс төлдөр бүтээл яг устгах тийм програмчлал явагдаад байгаа аахгүй. Бид нар чи одоо хүүхдтэй хахта агуу их тийм хараг тэйж төрсэн байдаг штеп. Нэг л хайр л явчихдаг шүү дээ. Би одоо бол өөрийнхөө хүүхдээс л хартаг ингээл ингээл хайр л явж байгаа байхгүй ингээл явж байгаа хайрлагаад байгаа байхгүй. Тэгэхээр бид нар чинь ч гэсэн яг хүүхд хүн болгоо ингээл хүүхд байхдаа агуу том зүрхтэй те хүнийг хайрлж чаддаг бүр ингээд ямар ч нөхцөлгүйгээр хүүхнийг хайрладаг те. Тэгээд уучлах чаддаг. Тэ юун тэр хүнд муу санах энэ төр тийм байхгүй шүү дээ. Бүр амар тийм гэгээхэн цагаан тийм гой цагаан цэвэрхэн цаас ирж байгаа байхгүй тий. Тэгээ энэ дэлхийд ирэхлээр тэр цагаан цаасан дээр яг ингээл янз бүрийн юмнууд бичэн тий. Тэгэж болохгүй ингэж болохгүй гэсэн баах юмнууд тий. Болохгүй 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 л гэсэн юмнууд байдаг тий. Бид нар ч хүүхдтэй байхдаа тийм л юмнууд их сонсож өслөө шүү дээ тий. Ингэж болохгүй, тэгэж болохгүй, ойлж болохгүй, гомдлож болохгүй за тэгэл өөр юу юу байдаг. Тэр зөвлөд надад аяг баахад юу ч таалагддаг байсан. Юм л ингээл хийх гээд оролдох гал тэнгүүл барал. Энийг болохгүй тэгж болтгүй. Эмэгтэй хөвгт ингэж хайрцаа ийм зан гаргаж болохгүй, ингэж хуцлаж болохгүй, ийм байж болтгүй тэ. Ингээл. Тэгэл тэр тус тэр бүхэнд нь би ингээл яагаад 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 ийм байж болтгүй гэж асуулт өрт аяг тавьдаг байсан. Тэгээд томчууд л хаяа тавхлаар тэрнийг хариулт өгч чаддггүй. Тайлбарлаж хэлж чаддгүй уурлахаас л тий. За бити ол юм асууад ядраата тий ухааны бараг ярь тий. Тэгээд хараа ингээл жоохон байхасаа л ерөөсөө ингээл эргэн торно ажиллаж их хардаг. Яагаад юм бэ гэм бол яагаад ингэж гэдэг юм бол яагаад ингэж болдгоо бод тэгж болдгоо бол гэл. Тэгээд энэ програмчлал болгон бидний энэ бид төрч ингээл анх амар гоё том зүрхтэй тий хайраар дүүрэн тэгэл
Гэл яг нөгөө сахиусан тэнгэрүүд чиг амар гоё том талбайтай ингээл тий. Бөө ингээл ямарч айдас байхгүй тий. Аа маш их хөөртэй ихтэй бүхний хийж бодно гэсэн ихтэл өмжилтэй тий. Байдаг тэгтэл энэ програмчлал болохоор ингээд бид нар тэр нөгөө том зүрхнээс ингээл аваал идэх тий. Тэр том хайрнаас аваал хомслал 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 эцэст нь бид нар ингээл 18 19 хүрэхлээрээ юу нтер хайр нүгүү болчихсон тий. Хайр гэдэг зүйл бол ерөөсөө чухал зүйл биш. Мөнгө л өнгөтэй л хаад бүх юм бол. Гэсэн ихтгэл өнөмшлтэй хүн өсөж бойдод. Тэгээс үлд нь тэр мөнгөний ханаас л улаан хөөцөлддөг. Тэгэд би бас энергитэй ажилладаг хүний үед өнгөрсөн жилээс эхлээд бас энергитэй ажиллаж байгаа. Хүмүүстэй яа да та юм сэтгэлийн хүн дарамттай байдаг ч юм уу те яагаад ийм өвчнөд болсон ч юм уу эсвэл бол ийм травмагаас яаж салах уу өөртөө илүү их яаж ихтэй болох уу яаж илүү их аз жаргалыг мэдрэх үү өөрийнхөө дуртай хийх авьяас чадвараа яаж нээх үү ч юм уу те яаж би илүү үнэхээр яг гоё өөр өөрийгөө олоод дотроос аз жаргалын мэдрээд хүн шиг яаж урагшлах уу гэдэг хүсэлтэй тийм хүмүүсд над руу ирдэг аа. Тэгээд тэр хүмүүсүүдтэй ингээд ажиллаад явж хат бүх хэмний үндэс нь бол сэтгэл хөдлөлтэй холбоотой байдаг. Бидний одоо бидний махан бие чинь өвддөг зүйл нь гол шалтгаан нь бол бидний сэтгэл хөдлөлтэй л шууд холбоотой. Тэгээд хүнд маш их гомцсон ч юм уу те. Хуурдагцсан. Хайрыг нь хүндлээгүй ч юм уу те. Гэл ян зүрийн сэтгэлийн шарах маш их авсан байдаг. Тэгээд тэрийгэ уудалж ойлгож тавьж явахлахын тавьж явуулахгүй байсаар багт тэр нь сүулт нь ингээд хүндэрсээр хаад өвчм биен дээр нь өвчм болоод гараад ирдэг. Тэгээд бид нар эмчтэр очихлаар би боддог аахгүй юм ингээл за эн чинь өвдсөн байна гэлтэй ингэсэн байна гэл хүн эмч нар хэлдэг. Тэгтэл яагаад гэдэг гол үнцгийг нь ерөөсө тайлбарлаж хэлдэг. Намайг би бол тэр гол үндэс нь надад бол сонирмагаад байхгүй. Би ахиж өвтөхгүй тулд тэр гол үндэс энэ өвчний үүсэлтэй танилцчихэж дахиж өвтөхгүй байх боломжтой шүү дээ тий. Тэгтэл эмчнэр бол тэр гол шалтгааныг нь тайлбарлаж хизээж хэлдэггүй. За та ингээд маш их сэтгэлийн шарахтай, дарамттай явсны эцэст ингээд зүрхэнд чинь нөлөөлөөд зүрх чинь ингээд юу ийм хүнд байдалтай болсон байна ч юм уу тий. Эн зүрхэн чакра чинь хаагцснаас болоод ийм ийм эргэтнүүдэд ингээд нөлөөлсөн байна. Тим зүйлийг үзэх бол эмчнэр ямар ч хариу өгдөг юм. Тэгэд бидрийг харам тэр өвчлөлт хөрөгдөг зүйлүүд бол бас энэ програмчлууд байгаа байхгүй бидрийг ингээд ерөөсө хүлчдэг тэр програмууд. За ийм байж болохгүй тийм байж болтгоо шүү. Тэ? Одоо ялангуяа энэ Монгол Азиудын соёл гэж айгу хүнийг бүр ингээд баглаа айчдаг ерөөсөн хайрцаглаад ерөөсөн ингээд бүр хинч биш болгоо айчдаг. Тэгээд хүн бүр хөдөлж чадахгүй ингээд нэг айтайхан өөрөөхөө өөрөөрч байчиж чадахгүй тий. Ингээд ч болохгүй тэрхэж болохгүй гэдэг айгүй хүлдэх хичээх хэрэгтэй болно. Энэ бүх зүйлүүд хүнийг айгүй стресстэй автуулж яадаг. Ерөөс хүн өөрөөрөө байж болохгүй. Хүн нэмэр нь штэ яа тнийж болохгүй гэж уйлмаараа штэ яагаад уйлж болохгүй гэж тий. Ингээд энийгээ сайхан загнаад тахан цаа энийг юм яатсан гэл те ойлог надад хар бас яатсан гэл ерөөсөө ингээл хүмүүсийг ерөөсөө нийгэм энэ нийгэм өөрсдөө ашигтай байдлаар л тэднэрт ашигтай байдлаар бид хүн төрөлхтнийг програмчилж яадаг. Тэгээ тэр програм нь болоод бидрийг өөрийнхөө энэ гой бүтээлч байдал аз жаргалтай байдал эрүүл байдал
гэ тэ энэ амьдралын хамгийн чухал зүйлүүдийг бидрээс авчдаг. Тэгээ тийм болохоор өөрөөсөө энэ хэрэггүй энэ мэдээллүүдийг авч хай. Энэ тархаа одоо маш хэрэггүй одоо бид нар 10 жилдээ болсон болоогүй юм уу тийм ашиг сурсан тэ. Гэ тарих бүр ерөөсөө ингэ 10 жил сүлдэн гэх сургуульд гэл маш олон юмнуудыг хэрэггүй хэрэггүй юмудаа толгоо тархаад дүүргээд тэгээд сүлдэн ингээд чаас бараг аа ажлын бол болч хуурж байгаа байхгүй тий. Бид нар ч уг нь бол энд гоё гоё зүйлүүдийг сурч хөгжиж мэдэрч бүтээх гэж ирсэн байхгүй тий. Аялаж энэ дэлхийдээ танилцах гэж ирсэн шүү дээ тий. Бидний сүнс олвол тэгэл цаашаа яваа л өн явах сүнснүүд нь бол цаашаа яваад үр дэлхий рүү өөр хэмжээс рүү явна тий. А зарим сүнснүүд нь бол энд хийх ажилтай сүнснүүд бол энэ дэлхийдээ олон 100 мянган жилээрээ буцаад ирээд явна. Тэгээд ахиж ирэхгүй ирэхгүй сүнснүүд бол бас энэ дэлхийдээ бас танилцаагүй газруудтай бас танилцмаар байна шүү дээ тий. Үзэж хармаар байна шүү дээ. Тэгээд маш олон сайхан зүйлүүдийг хийж бүтээмээр байна шүү дээ. Бид нар шүү хүн гэдэг бидний дотор маш том потенциал чадварууд явагдчихдаг. Тэгээ тэр програмууд нь ингээд бидрийг юусэн аимхай болох болгоод хүн өөртөө итгэх итгэлгүй болгох тий. Чи бол хинч биш. Чи бол зүгээр л хүн гэл тий. Бүр бидрийн юм нэг жижигрүүлэл тэгээ бидрийн үн цэнийг бүр өгөөхих тий програмууд явагдаад байгаа хгүй. Тэгэл том хүн хүүхд хоёрыг л харьцуулаад харчих хэрэгтэй байхгүй тий. Хүүхд хэрэгтэй хэрэггүй олно юм уушаагүй тий. Толгой нь бол хэрэгтэй хэрэггүй маар дүүрээгүй. Зүгээр л зүрх нь айгуут том зүрхтэй аз жаргалтай энийг төхөр баясаар дүүр явчихдаг. Яагаад гэвэл тэр хэрэгтэй хэрэггүй мэдээлэлүүд бидрийг улам илүү стресстүүлж аз жаргалгүй болгодог. Би одоо сүүлийн хэдэн сар бол ном интернет уншихгүй уншаа болцсон. Өөрийнхөө энэ дотоод мэдлэг бидрийн дотоод бол маш агуу мэдлэгүүд мэдээллүүд байгаа. Хэрэв бид нар хүсэх юм бол өөр өөртөө ойртоод өөрийнхөө дотоод боломжтойгоо холбогдох юм бол дээд хүнтэйгээ холбогдох юм бол тий бид нарт хэрэгтэй үнэн мэдээллүүдийг өгч байдаг. Гадна талд эргэн тойронд бол маш олон худал хуурмаг мэдээлэлүүд явж байгаа. Тэгээ энэ бичлэгээрээ та бүхнийг бол тэр бүхнээсээ өөрийгөө чөлөөлөр тий. Тэр бүхнээсээ өөрийгөө чөлөөлсөн цагтаа амар гой хөнгөн болно, аз жаргалтай болно. Дотроос аз гой аз жаргалыг мэдэрнэ. Тэгээд таны бүтээлч байдал чинь сэрэх болно. Бид нар тэр чадвараал сэрэх гэж тэр чадвараал ашиглаж сайхан зүйлийг энэ дэлхийд хийж бүтээчэд сүултэн буцаад явна штэ. Тэ? Тэгээд бид нар чинь энэ зүрх сэтгэл маань ингээд гоё хайраар дүүрэн байх тосон бидрээс өөрсдөөсөө цацруулж яадаг тэр гэрэл маань улам илүү татарч яадаг. Тэ? Тэгээд тэр гэрэл маань болохоор энэ манай дэлхийг бас тэтгэж яадаг. Энэ дэлхий бидэнд хэрэгтэй байдаг шиг энэ дэлхийд бид нараас хэрэгтэй. Тэгээд би нөгөө энергитэй хүмүүстүүдтэй ажиллахлаар хараа. Ингээд энергийн биетэй талт хумсалтаар холбогдохоор тэнд нь ингээд болохгүй байгаа зүйлүүд нь бүгдээр ингээд гараад ирдэг, мэдрэгддэг. Надад дүрсүүд нь үйл явдлууд орж ирдэг. Тэгээд ямар сэтгэл хөдлөлтэй байгаа, сэтгэл хөдлөлийн төвшөнд, оюун санааны төвшөнд ямар ямар блокад, одоо хаалтад үүссэн ба, аль аль чакруудад ямар ямар хаалтад үүссэн байгаа. Тэгээд тийм хаалтуудтай удаан яваад байх тусан тэр ингээд хүндрээд өөр өөр ихтнүүд рүү яваад орчдөг. Тэгээс үүдтэй ингээд бүр идгэхгүй яваад, цэвэрлэхгүй идгэхгүй яваад ах юм бол сүултээ ингээд хүнд өвчнүүд болоод би тэр нь илүү илэрч гарч ирдэг. Тэгээ тэр болгон маань бол ингээд бүх чакра, макра чинь бүх нүгний юмудтай холбоотой байгаа шүү дээ. Бидний сэтгэл хөдлөлтөд холбоотой байгаа шүү дээ, тэ. Тэг хүн тэр сэтгэл хөдлөлөө ойлгож тавьж чөлөөлж явуулахгүй бол хичнээн юм уугаад тэр өвчнөөс салж чадахгүй түр хугацааны л өвчин амталт.
болдог. Тэгээд тийм болохоор энэ энерги цэвэрлэгээ эргүүлжүүлэх байдал бол ингээ хүнийг цогцоор нь авч үздэг аа. Сүүлд нэг манай найз бас над дээр ирж үзүүлсэн. Тэгэхэд 3 жилийн турш сэтгэл зүйчтэй ажиллаж байгаа гэж байгаа хгүй. 7 хоногт нэг удаа очиж уулздаг. 3 жил 7 хоног бүр нэг удаа очиж уулзна гэж бодсон. Ямар их цаг, тэ энерги дээрээс нь санхүүгийн хувьд хөрөнгө оруулсан байлаа тий. Тэгтэл надтай ганц удаа уулзаж үзүүлэхэд маш олон мэдээллийг өөрийнхөө талаар ойлгож мэдж авсан. Яагаад одоо тийм мэдрэмжүүдтэй байгаа, тийм айцтай байгаад амьсгаагаач бүр авч чадахгүй тийм хэмжээнд яваад байгаа. Одоо өвдөгний ч юм уу тийм гонцоод байгаа ч юм уу тиймэрхүү. Тэгээд бас нэг тэр айц майцуд нь яг юунаас болоод үсэд тэрий байсан гэдгээ хүмүүс ч ингэдэг нөгөө нас явах тусам мартчих тийм шүү дээ. Одоо жоохон нас жоохон байх үед болсон юм уу да тийм. Тэгээд өөр хүн яг нөгөө нэг тэр хүн тухайн энергийн би рүү ороод далд тухамсартай холбогдсонгод мэдээл мэдрэмжүүд нь орж ирдэг. Тэгээд тухайн хүнд ингээд сануулж ойлгох. Тэгээд хүн чинь ойлгоод өөр өөртөө тэгээд сүлд нь ажиллах хэрэгтэй шүү дээ. Одоо мэдээд авцсан бол тийм. Одоо ингээд өөрийнхөө хэрэгцээг өрөөсө хилдэггүй маш олон хүмүүстэй би ингээд ажиллаа явж байхад бол маш олон хүмүүсийн энэ хоолон юу зүрхэн тэгээд энэ гуртах хоёрдах чакрануудс хаалтай хөөссөн байдаг. Яагаад гэвэл зүрхэн чакрач юм бол бусдыг хайрлахгүй тий эсвэл өөрийгөө хайрлахгүй байгаа үед бас зүрхэн чакра хаагддаг. Тэгээд маш олон хүмүүс бусдыг яг хайрлаад байдаг хэрнээсээ ерөөсөө өөрийгөө хайрлахгүй өөрийнхөө хэрэгцээг сонсдоггүй. Хоолойн чакра болохоор өөрийнхөө хэрэгцээг бас бусдад хэлж илэрхийлж чаддаггүй. Тусламж хэрэгтэй байгаад бусдад бусдаас тусламж гуйж чаддаггүй юм тийм. Нэгт бас худ үнэнгээ хэлдэггүй. Дандаа худлаа яриад байдаг бас тийм хүмүүсүүд юм бас хоолойн чакранаас хаагдсан байдаг. Гэт ийм олон олон шалтгаануудаас болоод ингээд хоолойн хүмүүсийн их өвддөг, хоолой мах цахтай болоод байдаг ч юм уу тийм. Тэгээд зүрхний өвчтөд энэ төр болоод байдаг шээ. Зүрхний шигдээс мэддэс эрт маш олон хүмүүс талаа өвддөг. Бас энэ аруугаас энэ бие орход явдаг штэ тийм. Тэгтэл орчин үеийн бол шинжлэх ухаан энийг нэгэгүүл юм. Тэ. Яагаад энэ зүрхний өвчин үүсэт байна гэдэг гол шалтгааныг тайлбарлаад яг энэ зүрхний өвчнөөс ингээд 100% салгаж өгч чадахгүй л байгаа байхгүй тийм. Тэгээ угаасаа л энэ бүхний цаана бас том бодлого явдаг гэж би хэлээд байдаг. Гол тэр том бодлого гэх юм бол хүмүүс бидрийг өөр өөртөө найрдуулах сонирхолгүй байна тийм. Тэгээ бас маш энгийн аргаар амархан аргаар бас өөр хүн төрлөختний идэгэж болдог гэдэг ухааныг хүмүүст хүмүүст хуваалцах хэрэгсэхгүй байна. Хэрэг хүм болгон энийг мэдээд ойлгодог болоод өөр өөрийгөө идэгээд тийм. Өөр өөрийгөө идэгэх энергийн төвшөнд тийм өндөр чадвартай арай болоог байгаа бол өөр тусалж чадах энергитэй ажилтдаг хүмүүсүүд дээр очиод яг юунаас болоод байгаа гэдэг учир шалтгааныг нь ойлгодог тийм хүмүүсүүд дээр очиод яваадах юм бол эмнэлэг гэдэг зүйл хэрэггүй бол хэрэг байхгүй болж шүү дээ. Тэ? Эмийн үйлдвэрүүдийн хэрэг байхгүй болж. Тэгтэл бол энэ эрүүл мэндийн салбар, эмийн салбар бол дэлхийн эдийн засгийн бас нэлээд том бараг 2-3 дахь байранд орж байгаа хте. Ашиг орлого олдог том бизнес байгаад байна. Тэгээ тийм болохоор ингэж болохгүй, тэгж болтгүй гэдэг зүйлүүдээс өөрсдөө чөлөөл хэрэгтэй. Хэрвээ та нар маань энэ бүхнээс ингэж чөлөөлөд өөрийнхөө стрессээ багасгаад явуудах юм бол өвдөхгүй. Тэгээ тийм болохоор та нартаас энэ мэдээллийг хуваалцахыг хүссэн. Хэрэгтэй хүмүүстэй хүндээ хэрэг болох байх. Тэгээд дараагийн хамшлагаар олцъя.